Сайн байцгаана уу. За өнөөдөр бид хоёр санамсаргүй байдлаар дэлхийн хамгийн том Warner Bros студид зочлохоор шийдлээ. Яагаад гэхээр дэлхийд дөр хоёр байдаг. Тэгээ нэг нь болохоор Лондонд, нөгөөх нь болохоор энэ Токиод байт юм. Тэгээд санамсаргүй мэдэж аваад охиныхоо хүслийг биелүүлэнгээ очиж зочлохоор шийдлээ. Тэгээд нэлээ удаа явд юм лээ. Цагаан 3 метроос солилцсон. Тэгээд очиод ер нь бол нэг үзүр нь бол 4-5 цаг ордог гэсэн. Тэгээд бид хоёрын хувьд болохоор 3 цаг гарантай үзээд дуусгасан байгаа. За энэ музейд нь болохоор ихвчлэн нөгөө кино яаж бүтсэн, одоо зохиогчийн хэсэг, продюсерийн хэсэг, тэгээд найруулгын хэсэг гэсэн юмудаас ингээд бүрдүүлд юм лээ. Тэгээд ер нь бол одоо саунд эффект, дүрс, адны дүрс, тэгээд энэ доторх деталь хэсгүүд нь яаж бүрдсэн талаар бүр дэлгэрэнгүй маш гоё скетч зурагтайгаар ингээд харуулсан байсан. Тэгээд макетууд бас байсан. За бүр ингээд яг ингээд тухайн үзүүрийн хэсгүүд, байгуулсан хэсгүүдийг бүр авчираад ингээд барьсан юмнууд бас байгаад илээ. Тэгээд энэ бол угаасаа дэлхийд хамгийн том Warner Bros студид учраас хэрвээ Японд очих юм бол заавал зочиж үзээрэй гэж зөвлөмөр байна. Энд эрэхтэй одоо ихийг үзэгчд маань болохоор Harry Potter хувцас нэртэй мерч цөмх хүмүүстээ ингээд зурд ирд юм. Тэр нь болохоор энэ орчин дотор ингээд зураг авалтанд ороход бас их төхөн гоё болд юм лээ. Тэгээд одоо жишээлх бит хоёр нэг одоо тэр ханын зурагтай хэсэг дээр ингээд бичлэг шууд одоо бит хоёрын дүрс тэр зурган дотор ингээд гарч тэгээд цаашаа явж ой санамжийн тайлбар хийж шүү дээ. Тэр мөр нь бол үнэхээр бодтой юм шиг айгүй гоё хийцэлтэй байсан. Маш жижигхэн деталь хэсэг гэлтгүй одоо бүх юмыг айгүй сайн харсан юм шиг санагдсан. Ер нь бол өөрчлөсөн бэлтгэлтэй зураг авалт юмнууд сайн хийсэн тоноглоо байсан гэсэн байдлаар ирээд тэгээд цаг хугацаанд нэг бүтэн өдөр цайлаад ирүүлээс их зүгээр санагдсан. Энэ болохоор Professor Slughorn-ы хорны хариулдаг set. Энэ болохоор Dumbledore-ийн өрөө байгаа одоо нөгөө ном тэгээд галт шувуу бас амар сонирхолтой санагдчихсан. За дэлгүүрт нь бол энэ ваандууд бүрийн зараа зарагдсан юм байлээ. За энэ хэсэг болохоор Voldemort-ийн багнуудын хэсэг байна. Тэгээд кинонд ашиглаж байсан гол спот одоо жүжигчдийн өмсгөл бас тайлбар онцгой тавиур гэдэг нь ингээд спотлоод тайлбартаагаар ингээд музейдээ бас үлдээсэн мэлээ. Энэхүү музейг үзээд ер нь бол ямар их мөнгө, ямар их цаг хугацаа, ямар их хөрөнгө оруулалтаар одоо энэхүү кинонд бүтсэн юм бэ гэдгийг маш сайн ойлгож авсан. I was intrigued by the idea of the phoenix, which you see in the sets of the Magical Congress. The phoenix motif is Egyptian in its graphic styling, but the colors. Энэ хэсэг болохоор шившлэг хийдэг одоо найрлагуудын өрөө гэх юм уу? Тэгээд яг шившлэг хэдийдэн шившлгүүд гэсэн ингээ хийгээд өөрсдөө тэрийг найруулж байгаа байдлаар үзүүрүүд тавигдсан байсан. Их сонирхолтой. За энд нэг хэсэгт болохоор шившлэг яаж хийх талаар ингээ вандараа шившлэг яаж хийх талаар сургалт орж исэн.
За тэгээд дундаа болохоор нэг амардаг одоо тийг арт гэдэг болохоор ингээд яг Harry Potter-тай гардаг хоолнууд, сургуулийн хоолнуудыг захиалж идэх боломжтой мөлий. Уран давхар автобус юм байна. За тэгээд дундаа break-up хийж тэгээд дараагийн хэсэг рүү орсон. Тэ сайн сураарай. Ron, Hermione, Harry, Яг юу яа? Semester. Энд болохоор Voldemort, Harry, Dumbledore гурав тоглолтсон. Энэ болохоор Bakery. Our journey begins a couple of decades ago, when the Harry Potter formulates predominantly through the magic of robotic engineering. And say hello. And Энэ болохоор Victor Crumb заяа. Ингээд shark болохгүй юу? Энэ болохоор Ron. Энэ болохоор нөгөө нэг Dumbledore хараад байгаа Chester. Тэгээд нөгөө нэг Semester юу л юм бэ? Ян тэнцэн чиглүүлээд байдаг тийм. нөгөө нэг Dobby has a Энэ болохоор ванд унаа зүгт авсан юм гэж бодсон юм шиг. Энэ төлбөртэй байсан. Тэгээд ер нь бол өөрийн мэдлэггүй төлбөртлөл яг ийм үйлчлэгийг нь авчдаг юм лээ. Маш сайн зохион байгуулалттай санагдсан. Ангуудынх нь юу шүү дээ. Harry Potter and the Desire. Advice visiting community. Oh, инара чиглэж шүү дээ. Газрын зураг юм шүү. Тэгээд төгсгөл хэсэг рүү орж ирж байна. Тэгээд бид хоёрын өөрсдийн мэдлэггүй нөгөө төлбөртэй хэсэг рүү ороод тэгээд зураг авалтанд орсон байгаа. Тэр хэсэг минь одоо гарах гэж байна.